Яг одоо Монголын анхны хамгийн том 4G LTE сүлжээ нэвтрлээ. 4G LTE гэж юу вэ? 4G LTE нь харилцаа холбооны салбар дахь илүү хурдан, илүү үр дүнтэй, илүү ухаалаг шинэ 90 үе юм. G гэдэг нь generation буюу 90 үеийг илэрхийлдэг. G-ийн цаг хугацаагаар аялбал 1G-гээр зөвхөн утсаар ярьж мессеж илгээдэг байсан. 2G-гээр утсаар ярьж мессеж илгээхээс гадна имэйл ашиглаж эхэлсэн. 3G нь бидний гар утасны хэрэглээнд цоо шинэ өөрчлөлтийг хийж хүмүүс гар утаснаасаа интернет ертөнцөөр аялах боломжтой болсон. Харин 4G нь таны огт төсөөлшгүй хурдаар буюу 3G-гээс 10 дахин илүү хурдаар интернет ертөнцөөр аялуулах юм. Мөн та 4G дата сүлжээнд зураг, дуу, тоглоом, SD болон HD видеог төсөөлснөөс ч илүү хурднаар татан авч үзэж тоглох боломжтой. Монголын анхны хамгийн том 4G LTE сүлжээ төсөөлшгүй хурдаар аялаарай. Unitel Group төрүүлж алхана.